сайн мэдэх нь улс болд байна. U Academy-ийн шатрын 1-р төвчний хичээл 5 дамир лөө. Энэ хичээл дээр сэлгэх тухай, ноёно сэлгэх тухай үздэсгээе. Ягаас сэлгэх нь чухал гэдгийг бас мөн харцгаана. За, дээр үед ерөнхийдөө бол нэг нь нөгөөх нь айгүй түргэн мадлаа. Тэгээ тоглоом айгүй түргэн дуусаад байсан байжээ. Тэгээд 10 дугаар зуунд тоглоомыг жоохон удаашруулад, удаашруулах, сунгах үүднээс энэ сэлгэх гэдгийг, сэлгэх гэдгийг зарчим дүрмийг танилцуулсан байна, оруулж ирсэн байна. За. За, энэ цагаан байрал, одоо анхны гарааны байрал дээр энэ цагаан тал. Тэ багас тийм, ноён өөрийнхөө хар будал дээр, тэгээд булдан дээрээ цагаан дэрэг. За, яаж сэлгэх вэ гэхээр, за, яагаад сэлгэж байгаа гэхээр ерөнхийдөө бол ноёно аюулгүй байдал руу, ерөнхийдөө аюулгүй байдалд оруулж байгаа. Иймэрхүү байдалтай байгаа шүү дээ. Хүний игнэний ард. За, тэгээ нэг ёсондоо бол ингээд нэг тийш нь булн руу наавчаад ерөнхийдөө бол аюу далт хийж байгаа гэсэн утгатай байхгүй юу? Ноёно далт хийж байгаа. За, энэ хүүг төр зөр арилгах чий. За, яаж сэлгэх вэ гэхээр ноёно эхэлж хөдөлгөнө. Заавал ноёно эхэлж хөдөлгөнө. Яаж хөдөлгөх вэ гэхээр хоёр буудал G1 руу хөдөлгөнө. За, энэ бол ноёны жирийн нүүдлийн хувьд бол дүрмийн бус шүү дээ, тий, хууль бас. Юнхэд ингэж нүүж болохгүй. Тийм учраас ганц ингэж хоёр буудал нүүх тохиолдол нь бол сэлгэх. За, тэгэхээр жинхэнэ шатраар тоглож байгаа бол нэг гараараа, аль чамаг гараараа ноёноор нүүж болно. Хоёр нүүдэл G1 руу. Тэгээд нүүсний дараа тэр гараараа, адилхан гараараа тэргээ зүүн гарт тийшээ, одоо F1 руу, H1-ээс F1 руу хоёр буудлаа одоо ноёноо дагуулад тэгж нүүх шүү. Энэ бүгдийг нэг гараараа хийсэн байгаа шүү. За, хоёр гараар сэлхийг хориглоно. Мөн тэргээрээ эхэлж нүүж сэлхийг бас хориглоно. Яагаад гэвэл, за, ноёноор ерөнхийдөө бол ингээд нэг буудлал нүүх боломжтой шүү дээ, тийм ээ. За, тэгээд одоо хоёр буудлал нүүж байгаа юм чинь сэлгэж байна гэдэг нь угсаа ойлгомжтой байгаа хэвгүй юу? Харин тэргээрээ эхэлж нүүвэл эн чин одоо өөрийнх нь хууль, одоо дүрмийн дагуу ямар ч дүрм зөрчөөгүй нүүл шүү дээ. Энэ бол тэргээрээ эхэлж нүүчвэл зүгээр л H1-ээс F1 руу нүүсэн болчихж байгаа хэвгүй юу? Эсвэл H1-ээс G1 руу. Тэгэхээр тэргээрээ эхэлж нүүхгүй нь шүү. Ойлгомжтой байна уу те? Заавал эхэлж ноёноороо хоёр буудлал G1 руу нүүнэ. Тэгсний дараа тэр нүүсэн гараараа дараа нь тэргээ аваад F1 руу дагуулад ингэж нүүнэ. За, энэ бол ноёны талдаа сэлгэх. Ноёны тал гэдэг нь ерөнхийдөө одоо энэ бүх хэсгийг хэлж байгаа. Одоо ноён одоо энэ хэсэгт байна шүү дээ. E, F, G, J, T, H энэ бүх одоо буудлууд ерөнхийдөө бол ноёны тал гэж нэрлэдэг. За, тэгээд Kingside Castle in англиар ноёны тал сэлгэх гэдэг. За, одоо энэ H1 дээр байгаа тэргийг A1 дээр авчичээ. Ганц нэг тийшээ сэлгэхгүй, нөгөө тийшээ сэлгэх боломжтой. Хатныхаа. Ганц нэг тийшээ сэлгэхгүй, бас бэрсийнхаа талд сэлгэх боломжтой байдаг. За, энэ дэр модал. Зүүн гарт тийшээ, эсвэл зүүн гарч чаа гэж одоо тоглогчийн зүгээс бол зүүн гарч чаа л дээ, тэ. E1-ээс C1 руу хоёр буудл нүүн. За, аль нэг гараараа нүүх шүү. За. За, тэгээд яг тэр адилхан гараараа тэргээ аваад A1-ээс D1 руу нүүлэх нь ноёноо дагуулад ингэв. За, ингэж сэлгэж байгаа. За, юу анзаарэгдэж байна? Ноён аль нэг тийшээ хоёр буудлал нүүж байгаа. За, тэгээд нүүчхээр нөгөө талд нь одоо тэргээ авчирч байгаа. Ойлгомжтой байна уу? За, сая ноёны талд, бэрсийн талд сэлгэсэн чинь юу анзаарэгдэж байна? За, ээшээс ингэж хэлэх нь те, ноёноороо хоёр нүгэд, тэгээд тэргээ болохоор дагуулад нөгөө талд нь гаргана. За, энэ булнд нэг буудл үлдэж байна. Харин бэрсийн талд сэлгэхээр хоёр буудл C1 руу нүүн. Нүүлээ. Тэгээд тэр адилхан гараараа, ноёноо нүүсэн гараараа дагуулж ноёныхаа нөгөө талд энэ бэрсийн талын тэргээ одоо энэ D1 дээр авчирна. За, энэ дээр болохоор булнд хоёр буудл гарсан, тэ. Ийм юм ялгаа байгаа шүү.
ноёны талд зэлгэх, бэрсийн талд зэлгэх нь яг уу ганц нэг ялгаа нь одоо илүү одоо хаалтанд, илүү хамгаалтанд орж байгаа хоороо ялгаатай. Одоо жишээлбэл цагааны ноёныг өөрийнхөө ноёны талдаа сэлгэж үзье. За, G1 рүү 2 нүгэд тэргээ давуулна. За, одоо энэ ингээд цагаан ноён бүрэн өөрийнхөө одоо хөө болон өөрийнхөө дүрсүүдээр бүрэн хамгаалагдсан байгаа, халахлуулаад хүрээлэгдээд бүрэн хамгаалтанд орсон. Ямар нэгэн одоо шалаанд орох ямар ч байдалгүй. Тийм ээ? Ямар нэгэн нээлттэй одоо коридор байхгүй гац. За, одоо хар ноёныг үзье. За, хар ноён мэдээж 2 нүүн C8 руу тэгээд тэргээ нөгөөтөлд нь авчирна. За. За, мөн л адилхан бас ерөнхийдөө хамгаалтанд орчлоо шүү дээ. Өөрийнхөө дүрцүүдээр ингээд хүрээлүүлээд бүслэгдээд ингээд хамгаалтанд орчлоо. Гэхдээ энэ ташуу онгорхоо газ. Тэгэхээр энэ ташуу дагуу одоо шалаанд одоо шал юу шаглуулах эсвэл шалаанд орох бас боломжтой. За, яг хуу шаллаа гэхэд ингээд цухтаад орчихно л доо. Яг хуу энэ жижигхэн нэг тийм ялгаа байгаа шүү. Сэлгэх нь нэгдүгээрт одоо хоёр юм гүйцэтгэж байгаа. Сэлгэхээр нэгдүгээрт ноёно аюулгүй байдалд оруулж байгаа. Ерөнхийдөө бол ноён чи одоо төв төвд байсан шүү дээ, тэ. E1 дээр одоо хөлгийн одоо төв байрлалд байж байгаа. Тэгээд одоо нэг тийш ороод нуугдаж ерөнхийдөө бол хамгаалтынхаа ард гарч ийна гэсэн хамгаалтанда. За, нөгөө хийж байгаа одоо гүйцэтгэж байгаа юм нь юу гэхээр энэ тэргүүдээ үйл ажиллагаанд оруулж байгаа. Энэ болонд юу хийхгүй байсан тэргүүд тэгээ одоо хөлгийн гол руу ирээд тэгээд ерөнхийдөө бол одоо тоглолтод оролцож байна аа, тэ. Ерөнхийдөө тоглолтод оролцоход одоо нээлттэй замын нээж өгч дээ гэсэн үг. Ойлгосон уу? Тэгэхээр нэгдүгээрт ноёны аюулгүй байдалд оруулж байгаа, хоёрдугаарт тэргүүдээ тоглолтод оруулж байгаа. Илүү өтөктэй байрлалд оруулж байгаа. Одоо яаж сэлгэдэг сурцсан юм чинь? Ямар тохиолдолд сэлгэхийг хориглодгийг хэдүүлээ үүсгэхээ. За, нэгдүгээрт ноёноор хөдөлсөн бол ноёноор аль нэгэн одоо буудал руу хөдөлсөн бол сэлгэх нүүдлээс бусад байдлаар одоо ямар нэгэн нүүдэл хийсэн бол. За, энэ хар ноён чинь E8 дээр байдсан шүү дээ, гараан дээрээ. Тэгэхээр одоо хөдөлсөн байж та энэ D8 дээр байж гэнэ гэдэг чинь. За, хөдөлсөн л бол тэгээд одоо сэлгэх боломж алдсан гэсэн үг. Энэ ноён буцаад E8 руу нүүсэн ч гэсэн сэлэх боломжгүй. Дахин одоо сэлэх боломжгүй одоо энийг хориглоно. Яг тэгвэл нүүцсэн байгаа учраас хаа нэгэн тийшээ. Шууд эхний нүүдлэрээ сэлэх боломжтой гэсэн үг. Ойлгосон ба тээ. Хоёрдугаарт яаж хизээ ямар тохиолдолд сэлгэж болохгүй сэлэхийг хориглох вэ гэхээр тэргээрээ нүүцсэн бол. За, энийг бүр түрүүн дурдчихсан шүү дээ. Хэрвээ тэргээрээ ихэж нүүсэн бол угаасаа одоо тэр тэрхтээгээс сэлгэх боломжгүй болно. За, энд одоо хоёр тэрэг нь хоёулаа хөдөлсөн байж тэр өөрийнхөө гарааны байрлалаасаа. Тэгэхээр одоо айлч тийшээ сэлэх боломжгүй болсон гэсэн үг. No, боломжгүй. За, харин нэг нь одоо хөдлөөгүй. H1 дээрх тэрэг хөдлөөгүй байлаа гэж үү. За, ийшээ сэлгэж болох уу? Болохгүй. Ягаад гэвэл тэрэг хөдөлсөн байна. Нүцсэн байгаа учраас. Харин H1 дээр байгаа хэрвээ H1 дээр нэг дээрх тэрэг нүгээгүй байсан бол одоо ганц нүгээгүй бол энд ингэж сэлгэж болно. За, түрүү ийм байсан шүү дээ, ийм байралтай байсан шүү дээ, тэ. Хэрвээ нүүцсэн бол сэлгэж болохгүй. Буцаад нь H1 дээрээ эсвэл буцаад нь A1 дээр ирсэн байсан ч гэсэн сэлэх боломжгүй болцсон. Дууссан. Сэлэх боломжоо алдсан. Боломжтой байна уу? 3 дугаарт хэрвээ за, одоо мэдээж энэ бэрсийн тал руу сэлгэж болохгүй шүү дээ, хар ноён. Яг бол замд нь юм байна. Тэгээ өөрийнх нь тэр өөрийнх нь морь шүү дээ. Замд нь юм байна. Мөн өөрийнх нь тал руугаа, ноёныхоо тал руугаа сэлгэх боломжгүй. Яагаад гэвэл замд нь бас юм байгаа учраас энэ цагаан тийм ээ. За, мэдээж одоо ингээд идчихвэл үг нь тий илүү ашигтай байна. Гэхдээ сэлгэх боломжгүй. За, энэ хоёр гол ялгааг гол нь таа хөөд сайн ойлгохоро мэдээж энэ цагаан тиймээг сул идчихвэл бүр сайн биш тий. Гэхдээ сэлгэх боломжоо алдчихж байгаа гэсэн үг шүү. За, сай дандаа шалаанд ороогүй байх тохиолдлыг үзлээ. Шалаанд ороогүй байхдаа одоо сэлгэж болохгүй байх тохиолдуудыг
сэлхийг хориглосон тохиолдлыг сая үтсэн. За одоо харин шалгалтаа холбоотой одоо сэлхийг хориглосон тийм үзүүлэлтүү тийм дүрмүүд хэд үл арцгаая. За нэгдүгээрт шалаанд байвал сэлгэж болохгүй. За энэ мэдээж хар тэмээ одоо шалж штт. Цагаан 81 тийм байгааз ойлгомжтой. За энэ ийм байдлаар одоо шалгаанд орсон бол аль нэг тийшээ сэлэх боломжгүй. Одоо энэ цагаан 80 бол хоёр тийшээ сэлэх боломжтой шүү дээ. 80-ны тал руу эсвэл бэрсийн тал руугаа. За шалаанд байгаа учраас аль ч тийшээ сэлгэхийг хориглоно. Энэ бол чухал дүрм шүү. Ойлгомжтой үст тий. За шалаатай холбоотой хоёр дахь одоо сэлхийг хориглосон дүрэн бол хэрвээ айлын хөлдөөр орох гэдэг үйл. Айлын дүрсийн одоо цэлгсний дараа айлын хөл дүрсийн хөлдөөр орох гэдэг үйл. Одоо монголоор бол бид нар тэгж ярьдаг хөлдөөр орох гэдэг бол гэж. За хөлдөөр гэж юу гэх яриад байгаа би тайлбарлая. За ноён бол одоо айл тийштэй сэлгэж болж байна гэж төсөөлье. За ингэж хоёр нүн те. Тэгээд ерөнхий байдлаар одоо эрдний байдалд одоо ингэж сэлгэнэ. Гэвч энэ тэмээ чин энэ G8 руу харцсан ба штт. Ерөнхийдөө бол одоо удирч чин гэсүг те. Энэ F7 G8 энтриг ерөнхийдөө ийшээ товтолж байна, ийшээ халдж байна гэсүг. Тэгэхээр сэлгэсний эцэс одоо сэлгэсний дараа хэрвээ шалаанд орохоор байвал тэр нүдл дээр очоод тэр буул дээр очоод шалаанд орохоор байвал сэлхийг хориглоно. Сайн ойлгомжтой те. Энэ G8 дээр очихоор шалаанд орох гээд байна. Очиж байгаа буудал нь шалаанд оруулж байгаа учраас. Үүнхээ доод энэ айлын энэ тэмэнд одоо халдагдчихв шттэ. За нөгөө тийш байгаа муу адил. Энэ тэмээ бас муу адил нь C8 руу харцсан байна. C8-ыг одоо C8 руу халдаж байна, өдөрчж байна тийм ээ. За ноёнчин яадаг вэ? Хоёр нүүж сэлгдэг. Эрдийн байдалд ерөнхийдөө ингэ сэлгэн тийм ээ. Гэвч эцсийн үрдүнд нь шалаанд орох гээд байна. Тийм учраас мөн энэ тохиолдолд сэлгэхийг хориглоно. Шалаатай холбоотой гурав дахь одоо сэлхийг хориглосон дүрэн бол одоо одоо довтлуулсан айлын дүрст одоо довтлуулж байгаа дүрсэн дээгүр одоо нүүж сэлэх гээд байгаа бол. За одоо энэ айлын хар тэмээ одоо энэ F1 G2 руу одоо дайрч байна шүү дээ тий удирдах байна. Гэвч одоо цагаан ноён энэ F1 дээгүр нүүж одоо сэлэх хэрэгтэй болно шүү дээ тийм ээ. Яга ингэж санаж байна уу? Ингэж сэлгэн шүү дээ тий. За гэвч одоо энэ F1 дээгүр нүүх айлын одоо довтлохонд халдлтанд одоо орсон буудал дээгүр нүүх гэд байгаа учраас энийг бас ийм тохиолдолд бас сэлхийг хориглоно. Ойлгомжтой байна уу? Ерхэд бол ямар нэгэн одоо дайралтанд өртсөн буудал дээгүр нүүж сэлхийг хориглоно гэсэн үг байхгүй юу? За харин нөгөө төсөө сэлгэж болох уу? Ингиж. За хэрвээ та болно гэж хариулсан бол таны бүрэн зөв байна. За яагаад үгүй гэхээр энэ A1 дээр байгаа тэрэг халдлтанд өртсөн нь бол огт хамаагүй. Гол нь ноёнч нь л одоо ямар нэгэн халдлтанд өртсөн байх эсвэл байхгүй шалаанд орсон байх эсвэл. За одоогоор одоо ноёны одоо давж нүх бодлууд бол энэ C1 D1 те. За ийшээ ямар нэгэн дайраагүй байх. Айлын юм ямарч дайраагүй шүү дээ. Хоёр айлын тийм ээ. За тийм учраас энэ тохиолдолд сэлгэж болно. E1-ээс C1 руу ирлээ. Тэгэд тэрэг нь A1-ээс D1 руу ингэж нүүж болно шүү. Ягагтгүй л одоо төрөүний сая дурдсан 3 дүрмийг зөрчихгүй байж та тийм ээ. За нэгдүгээр шалаанд байхгүй байх. Шалаан цай байгаагүй байсан шүү дээ. Айлын манай цагаан ноён шалаанд байна уу байхгүй байх. Хоёрдугаарт одоо айлын дайралтанд өртөж байгаа одоо буудлын дээр очих чинь үгүй. Ерөнхийдөө бол ноён чинь C1 дээр очно шүү дээ. За энэ C1 буудлын аль нэг дайралтанд өртөж чинь үгүй. 3 дугаарт энэ одоо C1 одоо D1 те D1 дээр одоо нүүж штэ D1 дээр нүүж одоо C1 дээр очих юм чинь энэ D1 айлын дайралтанд өртөж байна үгүй. Тийм учраас сэлгэж болж байгаа. Ойлгомжтой тийм ээ.
За би түрүү бүр н хичээлийн эхэнд нөө дуртаа мартчихж энэ сэлгэх бол шатар тохоох одоо цорын ганц хоёр дүрсээр нэгэн зэрэг нүх одоо нүүж болох нүхийг зөвшөөрдөг тийм төрлийн нүдэл шүү. За мэтэж ойлгомжтой байлгүй тээ. Тэгээ энэ сэлгэх гэдэг ерөнхийд бол нэг нүддээр тооцсон. Хоёр дүрсийг хөдөлгөөд тэгээ нэг нүдэл нүүсэн гэж тооцдог шүү. Өмнөх өмнөх хичээлүүдээр би дурдж байсан нүдэл бүрийг тэмдэглэдэг нэг notation нотац те тэмдэглэгээ байгаа. Бас одоо энэ сэлгэхтэр бас өөр ингэсэн тусгаа тэмдэглэгээ байгаа. За тэр бүхнийг одоо тэмдэглэгээний хичээл дээр хэдүүлээ үцэсгэх болно. Энэ хичээл та бүхэнд ойлгомжтой байсан байх гэж найдаж байна. Ерөнхийдөө бол сэлгэх одоо сэлхийн гол үчир шалтгаан бол нэгдүгээрт ноёно аюулгүй байдалд оруулах, хоёрдугаарт тэргээ одоо илүү идэвхтэй байрлалд оруулж тоглолтод оролцуулах. Мөн ямар тохиолдолд сэлгэж болдог болохгүйг та бүхэнд бас сайн ойлгосон байх гэж найдаж байна. За тэгээд бас хоёр төрлийнх шүү дээ, тэ. Нэг нь шалаагүй, шалаанд ороогүй байх тохиолдолд ямар тохиолдолд сэлхийг хориглох вэ? Нөгөөх нь болохоор шалаатай холбоотойгоор ямар тохиолдолд сэлхийг хориглох вэ гэсэн тийм ерөнхийдөө тийм хоёр төрлийн одоо хоригуд байдаг. Хоёр одоо хоригдсан тийм дүрмүүд байгааг та бүхэн сайн ойлгосон байх гэж найдаж байна. За тэгээд дараагийн хичээл дээр уулзцгаая. Амжилт хүсье.